За guys, хэдүүлээ одоо би Roblox шинээр татсан. Тэгээ Roblox татсан. Тэгээд одоо хэдүүлээ би Roblox-ын нэг tower-ыг obby гэдэг нь штэ. Тэрийг нэг нууц юмыг олсон. Нууц юм. Нэг нууц юм олсон шүү. Энэ тоглоом дээр хэдэн шүү. Black and White Tower ингээд юу дээр байгаа шүү. Хэдэн шүү зөө. Яасан? Энэ нууц юм биш шүү. Тэгээд би тийшээ. Тэгээд тийшээ хараад Луна ингээд энэ шиг байна. Хапуш бабуш уначихлаа штэ. Нууц шүү дээ. Гэхдээ нууц ярьж шүү зөө. Тэгэл энийг талыг тоглож уу? Талын тоглож үү дээ. Яа, өглөө. Яагаад үхээд байгаа юм бэ? За. Нууц юм байгаа шүү зөө. Та нар оролдож үзээрэй заа юу.